Гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх эрхцүүн цогц орчин. Гэр бүлийн хүчирхийлэл зөвхөн гэр бүлийн дотоод асуудал. 2004 онд гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэх тухай хууль дангаар батлагдсан боловч хохирогчийг хэн яаж ямар аргаар хамгаалах нь тодорхойгүй байснаас хууль хэрэгжих боломжгүй. Хуулиар амь нас, эрүүл мэндийн хамгаалуулахыг хүссэн хохирогч эдийн засаг, сэтгэл санааны дарамтанд орж байна. Тухайлбал, хохирогч өөрт шаардлагатай хууль хамгаалалтын үйлчилгээ авах тутамдаа төлбөр, хураамж, торгууль төлөх үүрэгтэй байдаг бөгөөд улсын тэмдэгтийн хураамж 70,200 төгрөг, торгууль 15,000 төгрөг, барилжлах байрны төлбөр 14,000 төгрөг, эрүүл жүлхийн төлбөр 15,000 төгрөг, шүүх эмнэлгийн үзлэг 30,000 төгрөг, эдрүүлэн зуучлагчийн хөс 30,000 төгрөг. Энэ нь ойролцоогоор 400,000 төгрөг болдог байна. Хохирогч өөрөө хүчирхийлэлд өртсөн нь нотлох үүрэгтэй бөгөөд заавал шүүх эмнэлгийн дүгнэлт гаргуулж цагдаа тандах, гэмтэл мэтлийн талаар зураг баримт өгөх шаардлага гардаг байна. Хохирогчийн амь нас, эрүүл мэндээс гэр бүлийн бүрэн бүтэн байдлыг илүүд тооцдог учраас хохирогчийг хүчирхийлүүлэгчтэй эвлэрэх шаардлагыг тавьж байна. Хохирогчийг эрс шатанд нь хамгаалтгүйгээс аргаа орсон хохирогч гэрлэлтэнд цуслуулахад хүрдэг. Шүүхээр гэрлэлтэнд цуслуулж байгаа 5 гэр бүл тутмын нэг нь гэр бүлийн хүчирхийлэл улмаас салдаг. Сүүлийн 4 жилийн хугацаанд 1700 гаруй хүн гэр бүлийн хүчирхийлэл улмаас гэмтсэн байна. Сүүлийн 3 жил хагасын хугацаанд 61 хүн хүчирхийлүүлэгчийн гарт алтан амиа алджээ. Энэ нь нэг жилд ойролцоогоор 20 гаруй хүн ойр дотны хүний гарт амь насаа алддгаа гэсэн үг юм. Өөрийгөө хамгаалах бүх арга замыг хайсны эцэст хохирогч гинт эргүүлдэх аргыг сонгож байна. Гэр бүлийн хүчирхийлэлд байн гүртэж байсны улмаас хүчирхийлүүлэгчийн амь насыг хөнөөсөн 42 эмэгтэй 20 хял эдэлж байна. Тэдгээр эмэгтэйчүүдийн 32% нь гинт эргүүлдэхээс өмнө гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа талаараа хуулийн байгууллагад удаа дараа хандсан байдаг. Хууль нь байхад хохирогч яагаад хамгаалагдаж чадахгүй байв? Үүнд хүчирхийлэлд өртсөн хүн өөрөө өөрийгөө нотлох боломжгүй. Хохирогчийг яаралтай хамгаалах механизм байдаггүй. Хохирогчийг хэн яаж ямар аргаар хамгаалах нь тодорхойгүй байгаатай холбоотой. Иймд гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн хэм хэмжээг өргөтгөж, хохирогчийг хамгаалах процедур бий болгох зорилгоор гинт хэрэг, зөрчил, хүчирхийллийн болцшгүй эрсдэлтэй холбоотой багц хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулж, эрхцэн цогц орчныг бий болгох хэрэгцээ шаардлага байсаар байна. Энэ бүхний үр дүнд хохирогч хуулийн хамгаалалтын төвд байх бүрэн боломжтой байна.